мэрчээ гэхээр нэгтэй байх хэрэгтэй тийм. За намайг таа тань уу. За танд бол таны өнөөдрийн хичээлийг хийж явуулах бас маань юм бичээ. За за одоо багшихаа яг цаагийн давуу хичээлээ. За хамгийн түрүүнд яг үү гэж. За дараа нь яг үү гэж. Thank you.
тал хүрэх нэг сайн шүнгийн тухай эдэс хүмүүна. За юу ч хийх хэрэг байна. За энэ төрхөөр шүнгийн хэрэгтэй тухай юм хэлж байгаа юм даа. Энд юу вэ? За тэр багшаа хэлээд тэгээ. За багшлагч нь ачаатай шүнгийн хүн энэ шүнгийг зохиосон юм байна. За зохиолч нь тань зөвхөн үснэ. Багшлагч нь ачаатай. Цонч чи цаана. Цонч нь тань нэг надад хамгийн. За багшлагч энэ шүнгийг энэ хүний зохиосон юм. Ага үсгэх юм. Намтэр карбон тарьчих тэгээ. За маш амтралтай. За тэгээ багшлагч нь ачаатай 1906 он Ами 11 сарын 15-нд аймгийн Баярнөөр сумд төрсэн. Амхад атай өсөлт амын шинж 1922 онд ирсэн. Гэрийн багшаа бичиг үсэг заасан анхны боловсрол эзэмшсэн юм байна. Сургууль сургууль гэрийн багшаа. За 1921 онд нацад төр цэгийн амьдлын яам бичигчээр ажиллах болж улмаа цэгийн зөвлөлийн нарийн бичгийн дарааар ажилласан. За 1923-24 онд нацад төрч Монгол Ардын Улсын Намын 2-3-р их хурлаас төлөв бичээр оролцож, намын 3-р их хурлаас Монгол Ардын Улсын Төвөрийн төлөвчдийн оролцож талаас оролцсон байна. За, нацад төрч маань Өнгөрсөн төрийн дараа томилж байсан амын 1925 онд энэ гарал судалт талаас суралцаар явсан. Ажил бүхний аюул сандруудын нүхлийн дөнгөйг бол тэ нацид болгох тохиолсон юм байна. Тэгээд өшөө нацид маань гээд биш ч зөвхөн атууны манад, атуусны манад ажилчны бие ванцыг болон 4 цаг Монголын бүс машинтан болтой өвлийн нэгэн үдэш өвлийн шин сэхэтэн сонд үжилтэй гурван талбар өвсөхийн өмнө үеийн эрүүл мэндийн байдлын нэг эдгээргүй сур цастаа цустай байдлаа шин нэмэх эцгээр За тэгээд миний ээж эдгээр цохолгыг өөрөөр бид төрүүлж ирсэн юм алтартай тохиолдол юм байна. За энэ нацад төр хаач болсон миний ээж гэдэг нэгэн сайхан хэлгээд та бүгэнд та бүгд үлдчихэж байна. Ингээд за багшийн бичгийн цаасан дээр ингээд энэ шүлгийг ингээд бичиж өгсөн байгаа. За тэгэхээр энийг юу гэж үлдээх юм бэ? За нэр оруулах багшийн. За тэгвэл наах. За ямар зааж ирсэн бэ гэхээр наах үгний үгээр зөв дараалал оруулаад өгсөн үгний дор тэр тод сэрхрээр бичсэн үгээр өмнөөс нөхөж шичхийн. За бүгдээр хандаж шинжлэ. За Монголын үзэгсэлд сарангва гээд ээж гэж байна. Намгийн чичин те яруу сайхан ихшгэрэ бөм бөм ээж. Зөөлн цагаан гараараа хөдөлгөн гээд ээж гэдэг нь дандаа үгтэй. Зүрхтэй уран үгсээрээ сургуу яасан ээж гэж болох вэ гэдэг. Тэгээ за өнөөдөр юу вэ? За эхлээд хамгийн чадхаар хийч. Тэгээд дараа Зөв хийж үгүй гэж чинь хандаж ярилц. За, томор бичээр хамтраар энэ тал дээр шууд. Аврэнтэй хүмүүс намайг гээд очиж байгаа дээж. Ээж гэдэг үгнийх нь өгөр өгөөд яваа. За, томор бичээр тэгээд дээж нь өгөөд. Бичгээрээ бичээмэнтэй албаа. Хаана талгүй бичиж дээд туулан бамуу бичээр. За, бичгээр бичиж байна. Thank you.
Энэ доош хөтлөх чинь энэ яг доош чиглэж байгаа юм. Өмнө жишээ нь дөрөвсөн өссөн бүгэсэн яг энэ дөрөв үгээр хавчсан юм яа чи гэсэн юм уу гэж бодлоо. Өөрөөр хэлбэл хаатын бүхэн зүйл заа үхэсгүй байгаа. Наад дөрөвсөн хэсэг дээр орж ирсэн. Thank you.
За энэ үгүй наалдаа аюул хэлсэн чинь тэр их хэц чийрээд байгаа. За. Яа, сайн чи. Төвөө бүр дээр хамаар хэлсэн юм аа. Амар хэлчихв. Энэ бүр хэлсэн юм биш юм аа. Яа, энэ Заавал маха энэ үгээр үгүй аа за. Энэ хараад чинь яа надад хэлж байна? Намайг төрүүлсэн ээж яруу сайхан эгшгээрээ бүгэн бүвэрсэн ээж зөөлн цагаан гараараа хөдөлгөн өсгсөн ээж зүйтэй уран үгсээрээ сургам нүүжсэн ээж за хаач ба сарамба эгшгээрээ гараараа үгсээрээ гэх хүндээ зогсолт хийгээд шүлгийг уран татж шүшэ сая за бүгэн үгсээ за Тэгээд дан дээр ихнийх нь үсгийг. За, тэгээд дагаад. Хам.
Бигэр хэсэг Монголын хэд ямар гэсэн маа үзэсгэлэн гээд үгээр гэсэн маа тэр багтаа хэлж байгаа. За тийм. За тийм. Монголын үзэсгэлэн гээд намайг ээ за тэгээд Thank you.
Яг ишгэл ч юм уу. Наа томдоо дараа зорлож үзэжтэй. Өмнө нь тийм болсон байгаа юм. Тэгээд нөгөө энэ нь яг ишгэл. Оо бич. Оо бич ямар хэрэг вэ? Тэгээд хамаар хэлсэн юм. Яг яа наа чинь өөр байрны шилдэг зөв дараа зорлоод зөв үү. Thank you.
За дөрөв сараас нэг орд ингэ гэсэн. Эрдэг байсан юм. За зүгээр хичээлээ бат зориглог байсан бол зориглоо хараад байгаа юм даа. Эй, дөрөв сараас. Хм? За, за багш энэ зориглоо шууд хараад уншиж хэлээ. За. Ашгүй юм уу? Тэгээд ойлгож дүр дараах боловсон бичлэгээс дөрөв яг унших зээлсэг гэсэн юм. За, бичлэгийн маань зөвхөн ер нь бийсэн болов? Шүлгийн утгыг ойлгосон байна мэн. Ээж маань ихний бүгдээ яах вэ те? За, дараа дөрөвсөн маань дараа бүгдээ яах вэ? За, зур сараас оруулаад битсэн байгаа цэжилт чадсан уу гэдэг. Чадсан гэж байна. За, дараа нь дахиад нэг тастай. За, багш та нарыг дахиад нэг цаасан дээр нэг юм даа гэсэн мага. За, хэн мөн дахиад нэг авах үүрэгтэй ажиллах. Миний бүхэн ээж ингээд дэс өмнөгийн запасын шидэг байгаа. Даах түрүүн цэнтрээ битсэн өмнөд байгаа. Эний мөн ингээд таа Өнөөгийн зөв дараалал оруулаад нөхөр бичээрэй. Амьдрал
Чи өөрөө бас сэтгэлээ